Бид энэ даалгаврыг нэр төртэйгээр биелүүлэх болно. Гүйцэтгэе. Чиний байршлыг харуул. Ачааг хүлээж авсан объект руу хөдөлж байна. Эрдэнэ төхөөний удирдлагын сүлжээнд нэвтэрч замыг саатгүй болго. Зам чөлөөлөгдлөө. 12 дугаар цэгийг өнгөрлөө, объект руу дөхөж байна. MGT хоёр багийнхан гадаа ирлээ. Нэвтрүүл. Нэглээ. Саатгүй нэвтрүүл. Объектыг хүч нэмэгдүүлэн хамгаал. Амрыг ирье. Амрыг ирье. Сайн ажиллалаа. Та нар арай бид хоёргүйгээр шоугаа эхлүүлэх гэж байгаа юм биш үү? Энэ бол Алтан баазар. Алтан баазрыг тэд эзэмшинэ.